Энэ удаагийн байгальд сургагүй болохстор та бүхэнд 3 явдал хүрэх болно. Эхний 2 явдал газар зүйн байршлын хувьд хоорондоо хол газруудад болсон ч ижил төстэй нөхцөл байдалд цаг хугацааны хувьд ч ойролцоо үед тохиолдсон юм. Харин сүүлийн хүргэх хэрэг бол өнгөрсөн бичлэгний үйл явдал болсон газар болох Йосемитэд тусгай хамгаалалттай газарт болсон хэрэгүүдээс хамгийн олон хүнд хүрсэн энэ газрын алдартай хэрэгүүдийн нэгийг хөргөн. Үүнээс гадна зун цаг ирж буйтай холбогдуулан айл зугаалгаар явах үед анхаарах зүйлсийн талаар бичлэг хооронд бяцхан зөвлөгөө хүргэхээр бэлтгэлээ. Байгаль зургүй болохстын өмнөх дугаарууд дээр дурдагдсан хэрэг явдлууд болон хойшид гарах хэрэгүүд дээр ижил төстэй зүв тогтлууд анзаарч болно. Гэвч эдгээр зүв тогтлууд нь бүгд зэрэг тохиолдохгүйч ихэнх хэрэг дээр зарим нь анзаарахдсан байдаг байна. Эдгээр зүв тогтлыг учир битүүлэх хэрэг судлаач Дэвид Полайтс гаргасан бөгөөд тэрээр олон жилийн туршид судалсан хэдэн зуун удаагийн хүн алга болсон хэрэгүүд дээр үндэслэж гаргажээ. Хэсэг хүмүүс хамт байж байгаад ямар нэг шалтгаанаар хоорондоо салах, хуваагдах үед нэг нь алга болдог бөгөөд энэ үеийг хуваагдах үе гэдэг. Цаг хугацааны үед ихэнх алга болсон хүмүүс оройн цагаар юм уу гэгээ тосрох бүрэнхий болох үед алга болсон байдаг байна. Байршлын хувьд дийлэнх нь уулархаг, хадархаг газарт алга болсон нийтлэг шинж байгаа нь эдгэр газруудад хүн төрөх, унах эрсдэл ихтэй холбоотой байж болох юм. Алга болох үе юм уу? Эрлийн ажиллагаа эхлэх үед цаг агаарын байдал огцон муудаж, бороо, цас орох, шуурга болох зэрэг алга болсон хүнийг олох боломжийг улам багасгадаг байна. Хүн алга болсон газрын ойролцоо гол горих, нуур байх нь элбэг байдаг байна. Эдгээр алга болсон хэрэгүүдэд ихэвчлэн өнөрч ноход ямар ч өнөр олохгүй байх. Эсвэл өнөрөө амархан алдах нийтлэг шинж хэрэг бүрийн 90 гаруй хувьд нь ажиглагддаг байна. Алга болсон хүн олдвол өмнө нэрлийн явцад хэд хэдэн удаа самнагдсан газраас эд зүйл нь юм уу хүн өөрөө олддог. Алга болсон хүн олдохдоо хувцас юм уу гуталгүй олддог. Энэ талаар осголтын явцтай холбож үзэх явдал байдаг байна. Хэрв алга болсон хүнийг тодорхой хугацааны дараа олбол ихэнх нь нас барсан байдаг бөгөөд өхлийн шалтгаан нь тодорхойлох боломжгүй болсон байдаг юм. Мөн газар зүйн байршлын хувьд хэсэг газарт олон тооны хүн алга болох, олон жилийн турш тогтмол хүн алга болдог газрууд, тодорхой хугацааны давтамжтайгаар хүн алга болдог газрууд ч байдаг байна. Жарын 2 настай Жени Беннет бол туршлагатай аялагч бөгөөд Smoky Mountains аяллийн клубын ахмад аялагч гишүүн байсан юм. Жени зөвхөн аялахаас гадна аяллийн блог хөтэлдэг байсан. Тэрээр аяллийнхаа тэмдэглэлийг фото зургийн хамт оруулаад зогсохгүй Great Smoky Mountains ууланд аялж байсан талаараа хоёрч ном бичсэн байна. Алга болохосоо өмнө сүүлийн 3 жилд түүний өвдөнд асуудал үүсч үй үй мултарч гардаг болсон нь түүнд аялахад хүндрэлтэй байдаг байлаа. Түүний өвдөг улам бүр хүндэрч байсан ч тэрээр уулаар явган аялахаа зогсоохгүй байсан юм. Жени 1980 онд аяллийн клубын хүндэт гишүүн Чарли Клабундетэй танилцсанаар энэ клубд нэгдэж туршлагатай аялагч болсон юм. Чарли Клабунде бол энэ клубт 1960 оноос хойш явж байгаа туршлагатай аялагч бөгөөд сүүлийн 50 жилийн турш маш их аялалд оролцож клубын удирдлагын хэмжээнд хүрсэн байна. Чарли тэр үед Жэнигийн багш төдийгүй урам зориг итгэл үнэмшил авдаг хүн байсан юм. 2015 оны 2 дугаар сард Клабундед 82 насндаа нас барснаар Жэнид хүнд туссан байна. 2015 оны 3 дугаар сард Жэнигийн санаачласнаар Клабундегийн дурсгалын аяллыг зохион байгуулж энэ аяллийн үеэр тэд түүний чандрыг ууланд өргөсөн юм. Энэ дурсгалын аяллийн үеэр Жэнигийн өвдөг өвдөж түүнийг аяллаа өргөжлүүлэх боломжгүй болгосон тул бусд нь аялаа өргөжлүүлж Жэни ганцаараа буцхаас өөр аргагүй төрсөн. Жэнид өөрийн хайртай багшийнхаа дурсгалын аялалд бүрэн дүрэн оролцож чадаагүй нь маш хүнд тусаж байсан байна.
Түүний аялын найзынх нь хэлснээр тэрэр Жэни маш туршлагатай аялагч байсан. Тэр Smoky Mountains-ыг өөрийн гарын таван урвшгил мэддэг нэгэн байсан гэсэн юм. 2015 оны хавар Жэни өөрийн дүүтэйгээ ойр амьдрахын тулд Хойд Каролайн мужаас Вермонт муж руу нүүхээр шийдсэн юм. 5-р сарын сүүлэр гэхэд тэрэр худалдаж авах байшингаа олсон бөгөөд 6-р сарын 1-ний өдөр нүүх шийдвэр гаргасан байна. Товлсон өдрийн өглөө нүүлгэлтийн газрынхан Жэнигийн гэрт ирсэн ч түүний нүүхэр бэлдээд тавьсан хайрсагтай эд хогшил байсан бөгөөд Жэни өөрөө мөн түүний машин байсангүй. Нүүлгэлтийн ажилчид түүнтэй холбоо барьж чадалгүй гайхширан тэднийхийг оргисон юм. Энэ өдрөөс хойш 6 өдрийн дараа Жэниг сураггүй байсан ойр дотных нь цагдаад мэдэгдэж түүнийг ирэн хайж эхэллээ. Эрлэн ажил эхлээд маргааш нь түүний машиныг Great Smoky Mountains тусгай хамгаалтай газар руу орох зогсоол дээрээс олсон бөгөөд машин олсноос хойш түүнийг Great Smoky-гийн уулаар хайж эхэлсэн юм. Ууланд эрлэн ажил эхлээд маргааш өглөөний гэхэд түүний цогцыг оллоо. Хамгийн хачирхалтай нь түүний цогц ойн горхины дэргэд суугаагаараа байдалтай олцсон юм. Түүний биед үзлэг хийхэд тэрээр огт гэмтэл олдоогүй бөгөөд түүний гойны дотор тал болон тохоо хэсэгт баг зэрэг хөхрөлт явагдсан байсан байна. Үүгээр нь түүнийг унсан байх гэж таамаг дэвшүүлсэн ч энэ нь үхлийн шалтгаан болохгүй байлаа. Шүүхэн шинжилгээний дүгнэлтээр түүний үхлийн шалтгааныг зарим хэсгээр ус руу орсноос болоод осголт явагдаж нас барсан гэж дүгнэсэн байна. Үүнээс гадна түүний цусанд бенадрил гих өвчин намдах бодис их хэмжээгээр олдсон юм. Үүнээс шалтгаалж түүнийг амиа хорлсон гэж дүгнэх болсон ч тэр яагаад амиа хорлох болсон ба? Жэнигийн ойр дотныхны хийснээр тэр шинэ газарт очиж шинээр амьдрал эхлэх урам зоригтой байсан. Амиа хорлох хүн шиг байгаагүй гэсэн юм. Эсвэл тэрээр хөлнөөсөө болж гол дунаад босож чадахгүй тэндээ осгож нас барсан уу? Гэх мэт таамагуд гарч эхэлсэн байна. Жэни амиа хорлох гэгүү бол яах гэж яг нүүхийнхээ өмнөх өдөр уул руу ганцаараа явсан байна. Магадгүй тэр сүүлийн удаа ууланд очихыг хүссэн ч уул түүнийг тэнд нь үлдээхийг хүсв үү? Гэх зэрэг асуултууд хариулт өгөө үлдэж байна. Нью Мексико мужийн Санта Фе тусгай хамгаалтай газарт 2014 оны 7-р сарын 30-ны өдөр 75 настай Одри Каплан алга болсон байна. Тэрээр нөхрийн хамт уулнаас холгүй орших Санта Фе хотод оршин суудаг байж, тэд байнга уул руу явж мөөг түүдэг байсан бөгөөд 7-р сарын 30-ны өдөрч мөн адил мөөг түүхээр уулыг зорьсон юм. Энд мөөгний төрөл зүйл олон бөгөөд мөөг түүх хүмүүс энд олноор ирдэг газар юм. Тэд жим даган явсаар уулын хэрд ирж, тэндээсээ салж, өөр өөр чиглэл түүхэр болсон байна. Одри хэдий 75 настай байсан ч, тун эрс хүчтэй нэгэн байсан гэжээ. Түүнийг алга болсон гэдгийг ойлгосон даруйдаа, нөхөр нь цагдаа болон, ойн рейнджерүүдэд мэдэгдэж, эрен хайх ажиллагаа эхэлсэн юм. Одригийн алга болсон үе бол, Санта Фегийн хамгийн халуун үе билээ. Энэ хэрэгт бусад мөн байгальд алга болсон хэрэгүүдийн адил, алга болоод удалгүй тэнгэр модож, бороо орж эхэлсэн байна. Бороо их орсон нь эрлэн ажил садаа болж байлаа. Тэд Одриг туршлагатай аялагч гэдгийг мэдэж байсан тул удахгүй олдно гэж найдаж байсан байна. Гэвч Одри олдохгүй хэд хоног өнгөрч түүнийг амьд олох найдлах өдрөөс өдөрт багасаар байсан юм. 8-р сарын 4-ний өдөр буюу Одри алга болоод 5-р өдөр эрлэн ажилд оролцож байсан нэгэн уулын горхины дэргэд том биш сүйтсэн аяллийн отог мэт зүйл олсон юм. Тэр гол руу ойртож маш ачаархалтай дүр зураг олж харсан байна. Горих дотор нэгэн нүцгэн цогц байсан нь Одригийн цогц байж. Түүний цогц нүцгэн эвхэрэлцсэн байдалтай байсан юм. Энэ хэргийн тайлам тэмдэглэл маш ачаархалтай зүйлс байсан бөгөөд тэдний нэг нь Одригийн биед ямар нэгэн шарах сорв гэмтэл байхгүй, осгож нас барсан гих шинж тэмдэг байхгүй ч өвхлийн шалтгаан нь осголт гэж битсэн байжээ. Мөн түүний цогцыг олох үед цогц нүүрээрээ усанд ороогүй байсан гэсэн ч хэрэг тавсрагсан зураг дээр Одри усан дээр нүүрээрээ харан хөвтөж байна. Энэ мэд тун хачирхалтай зөрүүтэй мэдээлэл хэрэг тэмдэглэгдсэн байж. Анх ирж зураг авсан цагдаа нар
түүнийг өргөж гарх руу оруулаад зураг аваагүй л автаа. Мөн түүний нас барсан хугацааг тогтооход нас бараад удаагүй байсан бөгөөд 24-с 48 цагийн дотор л нас барсан байж. Тэгэхэр ирлэн ажиллагаа эхлээд 5-р өдрөө олтсон гэхээр дор хаяж ирл эхлээд 2-3 өдөр одр амьд байсан болж байна. Тэр яаж олдоогүй байж болох вэ? Түүний бие олтсон газарт ирлэн эхний өдрүүдэд хаалт хийгдсэн ч тэр үед отог байгаагүй. Тэгэхэр одр эхний өдрүүдэд хаагур явж өнөрч ноход болон түүний хайх хэдэн зуун хүнд олтохгүй зурсан бай. Эсвэл түүнд олтохгүй байх шалтгаан байв уу? Энэ бол энэ газар нутагт болсон том хачирлтай хэрэгүүдийн нэг юм. Нийтлэг зургаар нь харвал одрын ойд явж байгаа төөрч хожим шүн хүүтэн болох үед осгож нас барсан. Хувцас тайлсан шалтгаан тэрээр осголт эхлэх үед халуун санагдаж хувцас тайлсан байх боломжтой гэж үзэж байна. Осгож буй хүмүүс хувцас тайлах үзэгдэл маш их гардаг бөгөөд бидний өмнө дурдсан хэрэг явдлууд дээр тохиолдож байсан явдал үлээ. Тэгэхэр одрыгт юу тохиолдсон байж болох вэ? Бидний өмнөх бичлэгт гарсан Йосемитед тусгай хамгаалалттай газарт маш олон хүн алга болсон ч тэднээс хамгийн хачирхалтай хамгийн ихэр олонний анхаарлыг татсан хэрэг бол 1981 онд 14 настай Стейси Арасын орс оргөө алга болсон хэрэг юм. Стейси Арас Калифорни мужид амьдардаг байсан бөгөөд тэд чөлөө цагаар Йосемите рүү богино хугацааны аялал хийдэг байж тэр өдөр Стейси аав Жоржтой Йосемите рүү морин аялалд явсан бөгөөд түүний аав морин аялд дуртай байж. Тэд зохион байгуулалттай аяллийн групт хамрагдаж явсан байна. Морин аяллийн баг маршрутын дагуу хэдэн километр явж, Sunrise High Sierra гэх отогт ирж буудалсан юм. Тэр хэсэг бол уулын таг хэсэг бөгөөд ойн цорхотой тул буудлах тохиромжтой газар байж. Мөн энэ газар солгүй орших жижигтер хэдэн нуур оршдог байна. Стейси отогт ирээд шүршүрт орж хувцас солиод ойролцоо орших нуур руу алхаж Норын зураг дарахыг хүссэн юм. Тэр аавыгаа хамт явахыг хүссэн ч аав нь явахыг хүссэнгүй. Түүнд зөвхөн алхахт нь углаашаа сольж, аяллийн гутлаа өмсгийг нь санал болгожээ. Стейси гутлаа солиод, аяллийн багт багтаж байсан 77 настай Джеральд Стюарттай хамт явахыг санал болгож. Джеральд ч зөвшөөрч тэд нуур руу явсан байна. Отог байсан газраас яг нуур нь харагдахгүй ч нуурын наан байх ойн зах хүртэл отгоос торох юмгүй харагддаг байна. Стейси болон Джеральд ойн зах хүртэл алхаад, Джеральд ядраад ойн захад том чулуун дээр сууж, түүнээс цааш явж чадахгүй болсноо хэлжээ. Тэгэхэд охин цааш явж, нуурын зураг аваад ирнэ гэд цаашаа ганцаараа явсан байна. Энэ бүгдийг отог дээр амарч байсан хүмүүс ч харж байсан байна. Тэднийг харж байхад Стейси мод руу орон харагдхаа байж, наан чулуун дээр Джеральд тоцорлоо. Гэвч түүнээс хойш Стейсиг ахиж хинч хараагүй юм. Охин гарч ирэхээр хугацаа өнгөрсөнд Джеральд сандарч отогт ирж хэлсэн байна. Аяллийн багийнхан өнөөх нуурын зүгт тэр даруй хайж эхэлсэн бөгөөд нуурын зүгээс ирж явсан өөр нэг аяллийн багийнхантай таарч Стейсигийн талаар асуусан ч өнөө хідэн түүнийг хараагүй гэжээ. Аяллийн багийнхан ч тэр хаваараа хайж юу ч олоогүй тул цагдаад мэдэгдэж маргааш өглөө нь эрлийн ажил хийгдсэн юм. Эрлийн ажилд 100-аас 150 хүн оролцож тэдэн дунд уулын аврах ангийн 67 алба хаагч оролцсон юм. Тэд эрлийн 10-р хоног дээр нуур хүрэх замд Стейсигийн камерын тагийг олсон байна. Эрлийн явцад өнөрч ноход оролцсон ч тэд өнөр олж чадаагүй. Ноход энэ удаа өнөр олоогүй шалтгаан нэг цаг уурын хуурай халуун нөхцөлтэй холбон тайлбарлаж байла. Нохтоос гадна нисдэг тэргээр хайсан бөгөөд тэд 10 км квадрат газар самансан байна. Энэ хэрэг маш ихэр хэвлэлийн болон нийгмийн анхаарлыг татаж чадсан ч тэд камерын тагаас үрзүүл олоогүй. Одоо түнд юу тохиолдож тэр хайцсан гих талар үндсэн хідэн таамгийг үргэе. Эхний таамгаар Стейсиг хулгаалсан гих таамаг. Энэ таамгийг авч үзэх болсон ганц шалтгаан нь түүний зөвхөн камерын таг олдсон явдал юм. Түүнийг нуур хүртэл ой дотор явж байхад нь хэн нэгэн хулгаалж тэмцэлцсний үр дүнд түүний камерын таг унаж үлдсэн гэж үзсэн ч өөр энэ таамгийг дэмжих ямарч баримт байхгүй байгаа юм. Стейси хин нэгэн хулгаалсан байлаа гэхэд тэр ойд унур
Жуулчд ихтэй газарт хэрхэн 14 настай охиныг хинт ч анзаарахдаггүй авч явж болох вэ? Мөн камерын таг бол амархан хаягдчих болох зүйл бөгөөд заавал хулгайлагдчих байж таг нь үлдэнэ гэх газаргүй. Энэ хэрэг хожим Reddit гэх мэт сайтууд дээр олон зуун хүн хамарч санал бодлоо хэлсэн бөгөөд тэнд бичсэн хүмүүсийн бодлоор хамгийн боломжит хөлбөрөөс хөргөвөл Sunrise отгоос нуур хүртэл 5 км орчим бөгөөд 1 цаг явах зай гэсэн үг юм. Гэхдээ замд нь олон жижиг хад чулуу, түүний завсар зай гэх мэт нүхнүүд илбэг гэжээ. Тэгэхэр Stacy тэдгээр нүхний нэг рүү унаж тэндээ хавчлагдсан байх гэж таамаглаж байна. Мөн эрлэн ажиллагаанд тухайн үед оролцож байсан нэгэн Reddit сайтад бичгтээ тэр хэсэг газарт газрын ландшафтаас хамаарч дуу чимээ бараг тарахгүй байсан бөгөөд тэр үнэхээр жимээс гарч нөхрөө унсан бол түүний хүн сонсоход хүндрэлтэй байх байсан гэж. Гэвч Stacy яг жимээрээ явсан бол ямар нэг нөхрөө унахгүй бөгөөд жимээсээ гарсан ч Stacy наснаасаа том биетэй байсан бөгөөд тэрээр багтаж унах нүх байхгүй байсан ч тун цөөхөн байгаа гэж зарим нэг тэр газарт очиж байсан хэрэглэгчид үздсэн юм. Мөн Stacy-г өөрөө зүхтаасан гэж үзэх хүмүүс байгаа ч тэр анхнаасаа гутал биш, углааштай явах гэж байсан болон тэрээр камераас өөр зүйл авч яваагүй зэрэг нь энэ хөвлбрийг няцааж байгаа юм. Энэ хэргийн талаар Bigfoot, хари гаригийнхэн зэрэг таамаглалууд мэдээж олон байдаг ч эдгээрийн тухай ярихаа бид энэ удаа алхсан. Stacy шүтэндээ аппарац үүдэг байсан тул хожим гавлын яс олбол түүнийг танихад амар гэж үтсэн ч тэрээр олдлгүй 40 жил өнгөрсөн байна. Магадгүй Stacy 7-р сарын тэр өдөр юу тохиолдсон талаар бид хэзээч мэдэж чадахгүй байх. Бидний өнөөдрийн хүргэсэн байгаль зургүй болгосод дөрөвдүгээр дугаар таалагдсан гэж найдаж байна. Эдгээр явдлуудын талаар санал сэтгэлээ илэрхийлээрэй.